За, багш нөхдөдтэй колинер вектор гэж ямар векторыг хэлэх вэ? Колинер векторын байхын тулд ямар нөхцөлийг биелүүлэх шаардлагатай гэдэг талаар ярилцъя. За, колинер вектор гэж ямар векторыг хэлэх вэ? За, тодорхойлт. Окторгийн нэг шулуун эсвэл параллел шулуун дээр орших тгээс ялгаатай хоёр векторыг колинер вектор. Нэг шулуун дээр эсвэл параллел шулуун дээр орших тгээс ялгаатай хоёр векторыг колинер вектор. За, өөрөөр хэлбэл товчоор параллел хоёр векторыг колинер вектор гэж ярилж байгаа. За, жишээ авъя. Бидэнд А, Б, С, Д векторууд байна. За, эдгээр дөрвөн векторууд дөрвөлээ параллел байна. Харин чиглэлийн хувьд бол ялгаатай байна. За, хэмжээний хувьд нь ялгаатай байна. Хамгийн гол нь дөрвөлээ хоорондоо параллел байна. За, чиглэл нь нийцэл. За, чиглэл нь нийцэл гэхэлэр бид нарт харагдж байгаа бол А, С 2 векторын чиглэл нийцэл байна. Мөн Б, Д 2 векторын чиглэл нийцэл харагдж байна. Чиглэл нь нийцэл параллел векторуудыг гэж тэмдэглэдэг. Параллел тэгээд сум нь нэгтгэж шаарсан. А, С 2 чиглэл нийцэл тэгсэн мөртлөө параллел. Б, Д 2 параллел чиглэл нийцэл гэж тэмдэглэдэг. За, харин эсрэг чиглэлтэй. Эсрэг чиглэлтэй бол А, Б эсрэг чиглэлтэй байна. С, Д 2 эсрэг чиглэлтэй байна. А, Д 2 эсрэг чиглэлтэй байна гэх мэт. Эсрэг чиглэлтэй параллел векторуудыг ингэж тэмдэглэдэг. Параллел гэхдээ чиглэл нь эсрэг. А, Б-ийн 2 параллел мөртлөө чиглэл нь эсрэг. С, Д 2 параллел мөртлөө чиглэл нь эсрэг. За, ингэж тэмдэглэхээс анхаарах хэрэгтэй. Тогтооход их амархан байгаа. За, англи хэлний нэршил нь энэ. Англи хэлэн дээр бол яг параллел гэдгээр явдаг. Параллел векторс, анти параллел векторс гэж. За, чанар нь. Өөрөөр хэлбэл параллел байхын тулд ямар нөхцөлийг биелүүлсэн байх шаардлагатай вэ гэхлээр, за, AB 2 вектор колинер бол, за, параллел гэдэг нь параллел 2 векторыг колинер гэж нэрлэдэг байгаа шүү дээ, тийм ээ. 2 вектор колинер бол ийм нөхцөлийг биелүүлэх юм. За, одоо өөрөөр хэлбэл бидэнд AB 2 вектор өгсөн байх юм бол B вектор нь A векторыг ямар нэг тоогоор үржүүлсэнтэй тэнцүү байх нь. За, бидний жишээн дээр бол B А-аас 2 дахь үрт юм байна. За, өөрөөр хэлбэл 2 векторууд координатаараа өгсөн байвал, за, харгалзах координатууд нь муу байдал тэд дахи их байна. За, өөрөөр хэлбэл бидэнд А векторын координатыг 4 1 2 гэж үзэх юм бол B векторын координат нь А векторын координатаас 2 дахин урт учраас координатуудыг нь 2-оор үржүүлээд 8 2 4 болох нь. За, ингээд бичлэгээ дахин давтан үзээд номносоо дэлгэрүүлж үзээд сургуучийн 111 дугаар хуудасны тасгал номер 42-оос 44-ийг ажиллаад шалгуулаарай.